үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Синеклюзийн VIP тодруулга ярилцлагын ээлжид дугаар эхэлж байна. За, өнөөдрийн дугаарт бид Harvard их сургуулийн Азийн төвийн судлаач Самуэль Кимиг студид өрсөн байгаа. За, энэ хүн бол Монголд Harvard-ийн одоо боловсролыг Монголын залуучуудад 5 өдрийн туршид одоо Монголд байж зааж одоо сургасан юм хүн байгаа. Тэгээд ямар зоригтой ирсэн, ямар одоо Монголоос сэтгэлдээ буцаж байгаа талаар бид ярилцах болно. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар Монгол улс ихе Чингис хаан гэж мэддэг. Гэхдээ түүнээс гадна бид нар Монгол улсын талаар юу мэдэхгүй вэ? Мөн Азийн талыг хариуцж байгаа хүнээс хүний хувьд би Азийн 13 улсад очиж үзсэн. 14-т нь одоо ингээд Монгол улс болж байна. Яагаад Монголыг сонгож болохгүй гэж тэр дээр Азийн улс юм чинь дээ гэж бодоод ер нь л ирсэн. Тэгээд Монгол улс ирснээр бид нэр тухайн улсын манлайлагч, тэргүүлэгч, эрх баригчтай уулзаа тухайн улсын сэтгэл туршлагыг харан тухайн улстай маш ойр байж тухайн улсын талаарх мэдээлэл цуглуулсан. Анх 3 сард ирэхдээ бид нэр ерөнхийлөгч болон сайдуудтай том корпорациудын захирлуудтай уулзаж Монгол улс тулгарч байгаа асуудлууд, тэрийг хэрхэн даван туулах боломжтой, Монгол улсад ямар ямар боломжууд байгаа талаар судалж ярилцсан. 2 дугаараа би тэгээ 6 сард ирэхээр шийдэлтэй 21 улсын 7 сургуулийн 30 хүний бүрэлдэхүүнтэй Монгол улс ажиллаж ирсэн. Маргааш бидний буцаар төлөвлөсөн байгаа. Гэх би Монгол байх хугацаанд бид Монголын талаар маш их зүйлийг сурсан, маш их юм олж харсан. Бидний ирсэн 2 дахь шалтгаан болохоор бид нэр Монгол улсад илүү их юмыг өгч чадах, бидний зүгээс өгч чадах юм аа өгөөд буцахыг их зорьсон. Бид нэр энэ нэрсэн баг бүрэлдэхүүнээрээ Монголын оюутны залуус залуу манлайлагчтай өөрсдийн туршлагаа хуваалцсан, тэднэрт илүү ихийг зааж өгч мөн тэдний ирээдүйг боловсруулах хөрөнгө оруулахыг Монгол улсын сайн сайхны төлөө хүчин зүтгэж байгаа гэдгт нь итгээд найдаад тэднэрээс суралцсан, мөн эргүүлээ тэднэрт юм заахаар ирсэн. Тэгэхээр 25-нд та бүхэн Монгол улсад дайрчилсан байгаа, ирсэн байгаа шүү дээ. Тэгээ 27-нд Харвардын одоо их сургуулийн хичээлийг Монгол залуучуудад заасан. Ямар ямар сэдвүүдээр хичээл орсон бэ? Монгол залуучууд хэр сэтгэлдээ уцарсан гэж та үзэж байна вэ? Эхний ээлжинд би Монголын нийгмийн залуучуудад ер нь бол үйлчлэгээ хийснээр маш их баяртай байна. Энэ програмын онцлох үйл явдал гэж хэлж болно. Манай аялагчдын хувьд бид нэр 6 сарын 3-наас 6 сарын 30-ны хооронд аялал хийсэн байгаа. Бид нэр Монгол ирэхээс өмнө 4 өөр газар сургалт семинарууд зохион байгуулсан. Тэгээд эдгээр сургалт семинаруудаас Монгол улсын хамгийн их хүн хамрагдсан болж чадсан. Та өгсөн мэдээлэлээр манай чуулгалд 650 гаруй хүмүүс оролцсон гэж байсан. Эдгээр хүмүүс сургах гэсэн мэдлэг нь бидний хүргэж буй мэдээлэл нь их сонирхолтой байсан тул маш хүмүүс хамрагдсан. Бид нэр энэ Монгол улс төрхтэй 16 сургалт, 15 мэргэжлийн зөвлөгөө өгөх, 18 карьерийн зөвлөгөө өгөх семинарууд хэлэлцүүлэхдээ ирсэн. Бидний энэ сургалт семинар хэлэлцүүлүүдгээр зорьсон зүйл нь гэхлээр нэгт урам зориг хайрлах байсан. Гэтэ урам зориг зүгээр хайрлаа зогсохгүй, бидний давхар ур чадвар болон тухайн хүмүүс нөлөөлсгүүд, нийгэм нөлөөлсгүүд, нийгэмдээ жижигч гэсэн маш их хүчтэй өөрчлөлт хийх боломжтой зүйлүүдийг бид нэр сургаж зааж танилцуулахыг хүссэн юм а. Түүнээс гадна ганц урам зориг өгөхөөс гадна бид нэр шин өнцгөөс юмыг олж хараасай, шин мэдлэг олж аваасай, тэгээд манлайлагчсан шин талаас нь харж сураасай гэдэг талаар сургалт семинарууд ер нь бол явуулсан. Тэднийг манлайлалт сургахыг хичээсэн.
Бидний хувьд маш их хүрхийг зорьсон ганц зорилго бол хүмүүст шинэ мэдлэг түгээж өөрсдийнхөө мэдлэгийг сурсан хуваалцах. Бидний тэр сурсан бидний харуулсан сурсан их мэдлэгээ Монголын залуучуудад солилцож тэднийт мэдлэг хүргэж тэднийг илүү сайн мэрэгсэн залуу хүмүүс болоосай ирээдүйдээ их орондоо тустай хүн болоосай гэж зорж бид нэр энэ сургалтуудаа явуулсан. A new perspective of, about their future. Монгол улсад та түрүүнд хэлэхдээ маш олон боломжууд байгааг олж харсан гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг одоо ямар ямар боломжууд байна вэ? Бизнесийн салбар дээр, тэр улс төрийн салбар дээр, тэр нийгмийн салбар дээр, тэр талаас нь хуваалцахгүй юу? So there are three things I ирээд жоохон гайхширсан юм нэхлэр Монголд орчуулга их шаардлагагүй байсан. Орчуулгын хувьд би бол яг тэрэн дээр их айжсэн л да. Бид нэр хэрвээ ирээд хичээлээ заахад орчуулга шаардлагатай бол энэ нэгт их хугацаа авна, хоёрт зарим нэгэн мэдээллийг анзаарахгүй үлдэх магадлалтай байдгаа. Гэхдээ Монголын шинэ үе, Монголын залуучууд хэлний мэдлэгийг сайн, тийм болохоор биднэрт ерөөсөө тэр тал дээр асуудал байгаагүй. Харин хоёрт болохоор тэр хүмүүст сурах хичээл зүтгэл, сурах сонирхол маш их өндөр байсан. Өглөө 9-өөс оройн 6 цаг хүртэл маш тууштай суугаад, тэндээс олж авах мэдлэг олж авъя гэдээ маш хичээнгүйлээ суусан надад маш их таалагцсан. And lastly, сүүлд нь гэж хэлэхэд Монголын залуучууд эрэг өөрсөлтийн төлөө их зүтгэж байгаа, яг тэрний төлөө ингээд сэтгэл санаагаа бодлоо зориулсан байгааг харагцсан. Тэр нь миний сэтгэлийг хөдөлгөсөн. Энэ Монгол залуучууд ялангуяа шинэ үеийнхэн улс орныхоо эдийн засаг, улс төр, нийгмийн байдлыг сайн сайхны төлөө өөрчлөхийн төлөө их хичээж байгаа. Тэрний ха төлөө юм олж сураад мэдээд хэрэгжүүлэе гэсэн хүсэл зоримжтой зорилго байсан тул энэ миний сэтгэлийг маш хөдөлгөсөн. Монголд ирээд тавс хоёр дахь удаага Монголд ирсэн гэж байна л да. Тэгээд Монголын талаар хөгжлийн хурдцынхын талаар сэтгэлээ хуваалцахгүй юу? Ер нь одоо яг ямар төвшөнд байна гэж харсан бэ? Тэгээд Харвардын сургуульд Азийн төв үег тавс даргалт юм байна штэ. Тэгэхээр Азийн одоо хичнээн оюутнууд энэ Харвард их сургууль суралцдаг бол манай Монгол залуучуудад боломж нь хэр нээлттэй болдог вэ? Яг миний өөрийн хувийн зүгээс гэж хэлэхэд би Монгол улсад анзаарсан юм нь ихэр ихний ээлжийн залуучууд байна. Залуучууд улс их орныхоо төлөө химиг хий бүтээ, тэр нийгмээ эдийн засгаа сайн сайхан байдал руу шилжүүлж авч явъя, өөрчлөлт хийя гэсэн хүсэл эрмэлзэлтэй байсан. Түүнээс гадна тэднэрт тулгарч байгаа мөн асуудлууд байсан. Эдгээр асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх тал дээр тэдрээд одоо бас мэдлэг хуримтлуулж үзэх юм их байна. Миний 27-нд явуулсан хичээлүүдийн нэг сэдв нь болохоор манлайллын сэдв байсан. Тэгээд тэр манлайллын хичээл дээр би юу хийхийг ирмэлцсэн бэ гэхээр манлайлл нь өөрөө хүмүүсийг удирдан авч явж нэгэн зүг чиглүүлэн сайн сайхан төлөндөө сайн сайхны төлөө явах тийм үүрэгтэй юм аа. Тэгээд би хүмүүст манлайллыг тэр талаас нь илүү их орхих хичээсэн. Тэгээд Монгол залуус ер нь бол нэгтээд хүчээ нэгтгээд ер нь бол цаашаа ирээдүй Монгол улсаа хөгжүүлэх маш боломж байна гэж харж байна. Ирээдүг бүтээхэн ганц нэг манлайлагчийн ажил биш. Ирээдүг бүтээхэн хүн болгоны үүрэг. Тэр тухайн ирээдүг бүтээхэн хүн болгоны үүрэг гэсэн үүрэг өрөлтэй. Тэгээд манлайлагч хүний тэр бүгдийг удирдах авч нэгэн зүгт чиглүүлэх үүрэгтэй. Монгол улсын хувьд залуу хүмүүс нь ирээдүг бүтээхтэй өмнөх үе болон одоо өөрсдийн үе тэгээд ирээдүйн үедээ аль бүгдээрээ амьдрах боломжтой. Тиймэрхүү ирээдүг одоо ирээдүйн төлөө байгаасай гэж ер нь би хүс байна. Тэгээд иймэрхүү ирээдүйн төлөө би бол энэ сургалтаа явуулж байгаа. Хүмүүсийн энэний төлөө би мэдлэг олгож явж байгаа. Миний өөрийн зүгс хэл Монгол улсын ирээдүйд юу харж байгаа гэхлээр Монгол улсын залуучууд маш их өргөн мэдлэгтэй байна. Тэгээд эдийн засаг нь уул уурхай хөдөө аж ахуй суралцнаас гадна тэр их олон үйл чадвартай залуусыг ашиглаад манлайлагч нар тэр залуусуудыг хөдөлгөөнд оруулаад Монгол улсын ирээдүйг бүтээх тийм боломж юу нь би ажиллаж байгаа. Тиймэрхүү юм тийм боломжийн төлөө би бол хүмүүст хэцэл орж явж байгаа. Би бол Монгол улсыг ирээдүйд маш сайхан байдлаар төсөөлж харж байна. Хоёр дахь асуулт энэ.
Би нэг найзаасаа сонсоод Харвард их сургуульд өнгөрсөн жилийн байдлаар 5-7 оюутан сурч ирсэн гэсэн. Харвард нь өөрөө их олон сургуультай, 21,000 оюутантай тул тэндээс бас оюутан дутаасан байж магадгүй аха. Тэгээд Харвард их сургууль Монгол улс жоохон танигддаггүй байдаг, танигдаагүй байдаг. Би миний хувьд ихэд Харвард их сургуульд олон оюутан, Монгол оюутан суралцаасай гэж хүсэж байна. Тэгээд Харвардд сурсан оюутнууд нь эргээд Монгол улстай ирээд эхийг бүтээгээсээ сайн сайхны төлөө юм хийгээсэй гэж хүсэж байна. I mean, we have many Koreans, Chinese, and Japanese. Хятад, Солонгос оюутнуудтай харьцуулахад монголчууд нь маш их баг. Гэхдээ бас байхгүй гэж хэлж болохгүй. Түүнээс гадна бид нэр 27 цохон байгуулсан чуулга уулзалтанд Америкийн сургуулиуд руу хэрхэн сурах вэ гэсэн хэлэлцүүлэгтэй семинартай байсан. Энэ семинарт бид нэр Америкийн сургуулиуд руу хэрхэн маягтаа бөгөлж явуулах, хэрхэн аппликейшн явуулах вэ? Тэр тухайн аппликейшнэ яаж ямар хугацаатай, ямар дис дараалалтай, юу юу бүрдүүлсэн байх, тэгэд эсээгээ хэрхэн бичих вэ гэдэг тал дээр бид нэр бол нэг өдөр юу чуулга уулзалтынхаа нэг хийг зориулсан байгаамаа. Америкт Америкийн нэгэн улс сурах нь тийм бас хямдхан зүйл биш ээ. Тийм болоо бид нэр сургууль семинарынхаа хувьд өөрсдийн илтгэгчнээс өөрсдийнхөө туршлагаас тэднэр хэрхэн Харвардд сургуулсан бэ? Тэднэр хэрхэн Америк улсад боловсрол дээд боловсрол эзэмшгээр явсан бэ гэдэг туршлагаас хуваалцаасай гэж хүсэн бид нэр яг Америкийн сургуулиуд руу аплайдах гэдэг хэсэг оруулж өгс юм аа. Тэгэхээр та маш олон зорилготой ирсэн гэж хэлж байсан л та. Нэг зорилго нь одоо юу гэдэг нь өөрсдийн зүгээс ирээдүйд одоо Монгол улсад хийж хэрэгжүүлэх ажлуудаа танилцуулна гэсэн. Ямар ямар ажлуудыг ирээдүйд одоо манай Монгол улсад хийнэ гэж төлөвлөж байгаа вэ? Энэ талаараа ярихгүй. We have many many different programs. Харвард их сургуулиас хэрэгжүүлдэг их олон хөтөлбөрүүд ба тэгээд 27 өдөр бидний ганцхан өдөр чуулга уулзалт хийж хүүхдэд мэдлэг хүргэсэн. Тэгээд энэ чуулга уулзалтаараа бид нэтгэл найдвар, мэдлэг, ур чадварыг хөгжүүлэх хичээлүүдийг орохыг зорьсон. Тэгээд нэг өдөр бол бидний хувьд бас хангалтгүй гэж үзтгээ. Бид нар болохоор Азийн манлайлалын нөхөрлөл буюу fellowship гэдэг програмтай. Энэ програмын хувьд 5 өдөр бүгд хамттай байж 5 өдрийн сургалт семинарыг дадлагжуулж мэдлэг олгох тийм хөтөлбөртэй байдаг. Тэгээд иймэрхүү хөтөлбөрийг дараагийн удаад Монгол хэрэгтэй хэрэгжүүлмээр байна. Very substantively. Хөтөлбөрүүд нь бас олон янз байгаа гэж түрүүн хэлсэн. Тэгээд бас авж байгаа нь болохоор ерөнхий хөтөлбөр эсвэл бүр нарийн мэрэгжлийн хичээлүүд төлхөө орсон хөтөлбөрөө сонголтоор хийж болно. Нэг удаадаа нэг жилдээ нэг удаагийн семинар сургалт бол зохион байгуулах боломжтой. Би бол тэрийг боломжтой гэж үзэж байгаа. Хэрэв илүү нарийн мэдлэг авъя гэвэл бид нарт бас наривчилсан хичээлүүд байгаа. Жишээлбэл entrepreneurship, design thinking буюу хэрхэн уран бүтээл сэтгэх вэ гэдэг талаар юм уу те бидэнд бол нарийн санал болгох хичээлүүд маш их олон байгаа. Тэгээд нэг удаад миний өөрийн хувьд ихлээр нэг удаад нэг өдрийн семинар бол их хангалтгүй гэж үзэж байгаа. Дараа дараагийн жилүүдэд бид нэр ер нь бол аль болох урт хугацаанд тэгээд хамруулсан илүү өргөн мэдлэг өгсөн илүү чадахжуулсан сургалт хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлэхийг хүсч байна. Мөн тэгээд нэг удаа нэг оролцогч нь оролцоод явах биш. Тухайн хүн дараа дараагийн зэйлүүдэд оролцоод бид нэр тэр хүн нийгэмдээ ямар өөрчлөлт хийж чадаж байгааг харахыг ер нь бид нэр илүү хүсч байна. Тэр хүн бидний олгосон мэдлэгээр өөрчлөлт хийж чадаж байна уу? Юу хийж байна вэ гэдэг талыг бид нэр ер нь харахыг их зорж байна хүсч байна. Empower to continue to make that effort of bringing about change. Тэгэхээр төсөл бидний бас ярилцах цаг маш бага байна л да. Тэгэхээр та Монголд ирсэн сэтгэлээ хэлээд тэгээд ерөнхийдөө хэлж бас амжаагүй байгаа ах юм талаараа ярихгүй юу? Өмнө нь 3 сард ирж байсан гэж хэлж байсан. Тэгээд манай хөтөлбөрийн хувьд 6 сарын дотор нэг улстай 2 дахиж ирнэ гэдэг нь ер нь бол анх гарч байгаа үзэгдлээ. Надаа Монгол улс маш их таалагцсан. Монгол улсын таалагцсан шалтгаануудын нэг нь бол нийтийн үйлчлэгээ, хүмүүстэй үйлчлэх, үйлчлэх бид нар эргүүлээд тэр хүмүүст үйлчлээд юу үлдээж болох вэ гэдэг тал дээр би маш их боломжийг олж харсан. Тэгээ бидний үйлчлэгээ авснаар ер нь бол Монгол улсын хөгжилд ирээдүйд би өөртөө хувь нэмрээ оруулж байгаа гэдэгт би бол найдаж итгэж найдаж Монголын сайн сайхан ирээдүйн төлөө
юм хийхийг хичээж байна. Монгол улс миний зүрхэнд маш их онцгой байр суурийг эзэлж байгаамаа. I really have a place in my heart for Mongolia. Баярлалаа танд итгэлээр манай улсад дахин зочлоороо таны ажилд өндөр амжилт хүсэж байна. Thank you so much. Thank you. No need to translate.